Хөвсгөл аймагт боловсролыг дэмжих хөтөлбөр хэрэгждэгэ. Мөн одоо цар тахлын нөхцөлөөс хамаараад танхимын сургалт цахим хэлбэр шилжих үед ялангуяа сургуулийн багш нарын хувьд сургалтын үйл ажиллагаа хэвий явуулгад шаардлагатай байдаг компьютер тоног төхөөрөмж орон нутагт дутагдaltaй байсан. Хөтөлбөрийн хүрээнд боловсролын салбар шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг хүлээлгэж өглөө. Хөвсгөл аймагт 2020 онд боловсрол соёлыг дэмжих хөтөлбөрийг анхудаа Улсын хурлын гишүүн Мөнхбаатарын санаачлагаар хэрэгжүүлсэн. 2020 онд 200 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 39 байгууллага хамрагдсан бол 2021 онд 300 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 66 байгууллага хамрагджээ. Харин энэ жилийн тухайд 300 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 41 байгууллага соёл боловсролыг дэмжих хөтөлбөрт хамрагдаж байна. Тэдэнд компьютер, ноутбук, принтер, проектор, зурагт нэг хэрэгцээтэй байгаа тоног төхөөрөмж техник хэрэгслийг хүлээлгэн өгдөгөө. За энэудаад 24 суурин компьютер, 25 зөөврийн компьютер, 30 ширхэг 3 үйлдэлтэй принтер, 6 проекторын дэлгэц, 20 зөөврийн чанга яригч, 13 өнгөт принтер, 8 даралтад хөгжмийг хүлээлгэн өглөө. Улсын хурлын гишүүн Мөнхбаатарын өгч байгаа энэ тоног техник хэрэгсэл бол одоо хөдөө орон нутгийн захиалгын гарын нутгад маш их хэрэгтэй. За ялангуяа зөөврийн компьютер принтер одоо ер нь одоо манай нийгэм шир нэлээ одоо эрүү үетэйгээ холбогдно. Энэ тэгэхэд бол зах хязгаар нутагт бол тоног техник хэрэгсэл бол их тогтмог байдаг. Энэ байдлаа өнөөдөр бидний ажлын одоо эрч хүчийг улам хэмжиж ажлын одоо бүтээлийг сайжруулж яваад маш их талбартай байна. Ер нь л тоног төхөөрөмж тутагталтай компьютер принтер гэх мэтчлэн яг хүүхдэд нэг бүрчлэн нэг хүүхдэд оногдох хэмжээ нь бол орон нутагт бол маш бага байдаг. Нэг хоёр хүүхдийн дунд нэг ч байдаг юм уу? Жишээлбэл түүнчлэн энэхүү хөтөлбөрийн хүрээнд Арбулаг, Цэцэрлэг, Эрдэнэболгон сумдын ерөнхий боловсролын сургуульд 3-ыг үржих нь 3 сагсан бөмбөгийн иж бүрэн талбайг тогтчулж өгөхөөр тендер шалгаруулалт хийгджээ. Ингэснээр орон нутгийн сурагчдын сурч хөгжих боломж нэгдэж байна. Хөрөн цаашдаа бид эрүүл мэндийн чиглэлээр ч гэсэн энд яг төрүүлсэн их үрдөнгөө өгөөд байгаа. Манай сумд эхнээсээ одоо сумандаа шүднэг кабинетуудтай болсон. За ингэснээр бол одоо аймгийн төв одоо цаашаагаа овч зарж чиглэл болохгүй одоо сумандаа шүдэ имжлүүлчдэг болсон. За сумд одоо шаардлагатай байгаа бусад техник тоног төхөөрөмжүүдэд бас хангаад нэлээд одоо үрдөнтэй байгаад байгаа. За төрийн үйлчлэгээний салбар буюу одоо анхан шатанд төрийн үйлчлэг хүрч байгаа багийн эмч, багийн дарга нар сумын одоо иргэдийн хурлын төлөөлөгч нарын бичиг гэдэг нолгон хүмүүс юм байна. Асуудлуудаас дандаа орхигдоод яваад байгаа юм байна. Ийм учраас эдгээрч бас төрийн үйлчлэгийг дэмжих хөтөлбөрөж цохон байгуулж сэргэжүүлж байгаа. Сүүлийн 6 жилд Хөвсгөл аймагт 5 сургууль, 4 дотуураар 11 цэцэрлэг, 4 соёлын төв, 3 спорт зал шинээр ашиглалтад орж мөн олон тооны барилга байгууламжид их засвар үйлчлэгээ хийгджээ.